Одоо 21 он талдаа орлоо. Удахгүй төсвийн тодтоглын сураг сонсогдож байгаа. Тэгэхээр төрөвч бид нарын хууль болгоод баталсан хуулийн маань хэрэгжилт ямар шатандаа явна вэ гэдгийг бол одоо нэг бас сонсох нь зөв гэж ойлгож байна. Яагаад гэвэл одоо энэ оны ихэнчлэн ковид янз бүрийн цар тах хөл хорой гэсээр байгаад барилгын ажлууд эхлээгүй. За нөгөө их хурл дээр батлагдсан сум аймаг орон нутгуудад хийгдэх хөрөнгө оруулалтын ихэнх ажлууд одоо зарим нь дөнгөж эхэлж байна уугүй юу? Тэгэхээр энэ гүйцэтгэл төсвийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэл нэлээд тааруу байгаа сураг байна. За энэ дээр ямар хөв юм байна вэ? Хоёрдугаар энэ 21 оны төсвийн хөрөнгө оруулалтын ажлууд хэрэгжих боломж байна уу? Одоо үлдэж байгаа хугацаанд. Яагаад ингэж асууж байгаа гэхээр одоо нөгөө барилгын материалын үн энэ импортоор орж ирж байгаа бүх юмны үн 30-40% өссөн гэдэг. Одоо барилгын ажлууд чинь явхад хүнд болчлоо. Энэ жилийнхээ энэ төсөв мөнгөнд багтгаа болчлоо гэдэг ингээ гадуур энэ барилгын компанийн чинь яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ хэрэгжих боломж байгаа юу? Уу байхгүй гэвэл одоо энийг яах вэ? Төсвийн тодтоглолоороо бас эргэж харах гэж байгаа мó гэдэг нэг юм байна. Барилга хот байгуулалтын сайдын нэг тушаал гарсан гэж сонссон нөгөө ажлын хөлсийг нэмэгдүүлэх хөлөө барилгын ажлын үг нэмэгдүүлэх. Тэрнийхэн дагуу санхүүжилтийн сангийн ам өхгүү гэсэн сураг байсан. Энэ нь одоо ямар учиртай бод. Ер нь бол хэрэгжих боломж байгаа мó цааш тийм. Одоо хөрөнгө оруулалтын ажлууд. Гуравдугаард энэ хөрөнгө оруулалт улсын төсвийн хөрөнгө За баатруулах гэж байна. Гуравдугаард энэ хөрөнгө оруулалтын ажлуудыг ер нь эзэмжүүлэхгүй бол эзэнгүй болчлоо. Худалдаа авах ажиллагааг нь худалдаа авах ажиллагааны газар гээд аймаг нийслэлийн засаг даргын хамгийн газар зохион байгуулдаг. Сангийн яам мөнгөний нөгдөг. Тэгээ салбар яамдууд захиалагч гээд ингээ хараа сууж идэг. Энэ жилийн 21 оны төсвийн хөрөнгө оруулалтаар тавигдсан нэлээд ажлууд одоо гэрээн байгуулагдаагүй, эхлэх боломжгүй болсон. Хариуцах эзэнгүй, яамнаас нь асуухаар худалдаа авах ажиллагаа руугаа хийчдэг. Сангийн яамнаас асуухаар мөн төрлөө хийн. Худалдаа авах ажиллагааны газар нь ажиллаа мэдж байгаа мүү юм уу? Нэг ийм л маягтай хагасжил болчихлоо. Энэ дээр ер нь цаашид яах юм? Энэ худалдаа авах ажиллагааныхаа газрыг сангийн яамд нь хариуцуулаад юм уу? Эзэнжүүлэхгүй бол энэ ажлууд чинь явахгүй болчиход байна шүү дээ. Тэгжиж бид нар ирэх жилийн төлөвлөгөө энтер гэж бас нэлээд юм ярьмаар бахийн. Энэ жилийн байдал бол ерөөсөө нэг ийм л байна. Тэгэхээр энэ дээр нэг тодорхой мэдээллүүд аваатай гэж бодож байна. Жохлон сайд онлайнаар орж байгаа. Зоон чинь юуны асуудал? Худалдаа авах ажиллагааны газар чинь шатар сайдын яринд байгаа шүү дээ. За нямдар сайд 80 дугаар. Гишүүд энэ асуудлаар ярин нэлээ хандаж байгаа. Яг юу болчихсон вэ гэхээр энэ ковидын нөхцөл байдал хүндрээд 1 сарын 29-нд юм бид нэр томилогдсон юм байна. Тэр үед чинь энэ тендерийг зогсооч гэсэн байсан байлээ шүү дээ. Халдвар малдвар авч магадгүй гэдэг үндэслэр. Тэгээд сэргээк идэвхжүүлэх гарах хэмжээ авсан. 7 хоног болгоно засгийн газрын хуралдаанаар энэ тендер шалгаруулалтын байдлыг танилцж байгаа. Нэг үеиг бодвол нэлээд идэвхжсэн байдалтай байгаа. Нэг хэсэг тендер нь яамдтар байна. Нэг хэсэг газар нь худалдаа авах ажиллагааны газар байна. Нэг хэсэг тендерийг орон нутгад нь шилжүүлчихсэн гээд ингээд байдал ийм л байдалтай. Ямар ч байсан тендер шалгаруулалт идэвхжсэн энэ ажлууд нэлээд идэвхтэй явж байгаа. Гүйцэтгэгчтэйгээр байгуулах барих ажлууд хийгдэж байгаа. Тэгээ яг ингээд ажил идэвхчээд явж атал дахин хөлөөрөөний дэглэмтэй шилжээд байдал хөндрөөд байгаа гэдгийг одоо амьдралыг л би ярьж байна. Бас Бадрүл гишүүнтэй ч бид нар тодорхой асуудлаар уулзаж байсан. Цаашдаа энэ тендерийн хуулинд өөрчлөлт оруулах ажлыг сангийн яам хийж эхэлж байгаа. Энийг тэр худалдан авах ажиллагааны газар мазар гээд элдв газар тараадаг байдаг явдлыг нэг талаас сэгслэг, нөгөө талаас энэ гүйцэтгэлд авах гинлдэг жангаруулах зайлшгүй шаардлага байгаа гэдгийг хэлье.
энэ худалдан авах ажиллагааны газар гэдэг юм чинь 12 онд нэг байгуулагдаад 14 онд байна уу да. Засгийн газар солигдох үед татан буугаад дахин гэнт энэ 20 оны 11 сард шинээр байгуулагдаад төрөөмчийн хорог далал нэмэлт цойд нэмэлт юм байна. Дахин байгуулад тгээ явж ясан чинь 20 оны 11 сард байна уу да. Дээр нь нөгөө юуны юм концессийн юмыг энэ шинэ байгууллагад шилжүүлээд ингээд ашигласан явдлууд бас байна. Тэгээ энэ дээр цааш тийм засгийн газрын хууль мөл шинжилж батлаад тэр хүрээнд энэ асуудал зайлшгүй яригдаж энэ тендерийн хуультайгаа хамтарч нэг цэгцлэхгүй болов болохгүй байдал харагдаж байна л. Би л энэ ажил авчихад энэ концессийн асуудлыг нэг сонирхож шалгалт оруулж засгийн газраар хоёр удаа яриулсан, гурав дахь ярих шаардлага байгаа. Тэгээ их хурл танилцуулга өгөх гэж байгаа. Ер нь эдийн засгийн салбарын хүрээнд энэ концессийн асуудал, төрийн өмчтө үйлдвэрүүдийн газрын асуудлыг болвол дахин Баатарлаг гэж үнэ минут. 2 минутаар явж авч гэсэн. Захин мордон дээр явж авч гэсэн. За энэ Мөнхбаатар сайтаас асууя. Одоо энэ барилгын материалын үн дотооддоо импортоор 30-40% нэмэгдсэн гэж яригадаад байгаа. Тэгэхээр үнэхээр одоо ийм үн нэмэгдсэн ийм байгаа нөхцөлд одоо энэ 21 оны төсвийн хуулинд бидний тавьсан өмнөх жилийн жишгээр тавьсан энэ барилга хөрөнгө оруулалтын ажлууд хэрэгжих боломж байна уу? Би түрүүн тэг жил асуусан юм л да. Одоо ингээд сая баахан ингээд эрчимжээд эхэлж гин гэж. За нэг баахан айлууд ажил авчдаг. Тэгээ авангуута үн нэмэгдцэн гэнгээс суучдаг. Тэгээ зарцаадаг. Нэг ийм л юм руу орох гээд байна л да. Тэгэхээр энэ дээр та нэг тодорхой хариулт өгөөч. Үнэхээр энэ үн нэмэгдсэн юм уу? А нэмэгдсэн бол энэ төсөв төртгөөрөө энэ 21 оны ажлууд хэрэгжих боломж байна уу? Аа мөн хот 95. За, Баатар хөл гүшүүний асуулт нэрвэлээ. Ковидтой холбоотой ер нь барилгын материалын үн өссөн. Ялангуяа армтуур. Өнгөрсөн жил цементийн үн бас тодорхой шалтгаанаас өсөж исэн бол бидний салбарын зүгээс аливаа цемент үнийг өсөхгүйгээр арга хэмжээ авсан хэдий дэлхийн зохицол ялангуяа бүгдээрд хэд дард улсад төмрийн өдрийн үн олон дахин зүйлийн 8 жил гар өсөөг өсөлтүүд олон шалтгааны уднаас барилгын материал төр дотор арматурын үн өссөн. За ер нь Монгол улс өөрөө барилгын материалыг бас Монголд үйлдвэрлэдэггүй. За орж иж байгаа тээврэл төр олон улсын шалтгааны уднаас барилгын материал өсөж байгаа нь үнэ. За та түрүүн хэлсэн барилгын ажилчдын салан ер нь 19 оны сүүлээр 10 сард барилга отоогтын сайд барилгын салбарын ажилчдынхаа салан нэмсэн юм а. Улсын төсвийн ажил гүйцэтгэж байгаа ажлыг чанартай байлгахын тулд барилгын ажилчдын маань салан жишг баг байдгийг тухайн сангийн сайдаа хамтарч батлаад 20 оны бүтэн байлгаад 21 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхлэв шийдвэр гарсан. 20 онд ажил авсан компаниуд бид нар бол салбарын сайд нар бас бидэгдэл хүргэсэн. 20 онд авсан бол 20 оныхоо ажилчдын цалингаар олгоно. 21 оноос бол ажилчдын цалингийн нэмсэн одоо жишгээр тооцож явна гэж ойлгож байгаа. Тэгэхгүй бол улсын төсвийн ажил авсан орнуудад хийж байгаа компаниудад ажилчдын цалин үнэндээ бага байдг нь одоо ч барилгын чанарт нөлөөлдөг учраас бидний асуудлуудыг бол ингэ шийдэж явж байгаа. За яг өнөөдөр одоо бодит байдал таны хэлж байгаа шиг орнуудад авсан ажлууд бол үндсэндээ за зарим нь хийгээд ажиллаад эхэлж байна. Гэхдээ одоо бас энэ үнэхээр эрсдэл бий болоод магадгүй дахин харж үзэх тодорхой байдлыг одоо магадлууд улсын төсвийн тодтгол хийх нүү түүний дараа зайлшгүй харж үзэх асуудал бол үүснэ. Энэ одоо зөвхөн дотоодоо биднээс хамаарж байгаа биш, олон арга хүчин шалтгааны үүднээс гарч иж байгаа учраас улсын төсвийн хөрөнгө оруулалтуудыг бид нар бас эмээхлэж харж сангийн хамтаа харьж одоо зарим тендер зарлагдчих